За, сэтгэл бол их сайхан байна. Монголынхоо сайхан бизнес эрхлэгч, баялаг бүтээгч хүмүүстэй ингээд нэг дор ерөнхийлөгчийнхөө айлчлалыг дагаад ирсэндээ сэтгэл маш хангалуун байна. Форум нь уулзалтын үр дүн их сайхан байна. Монголын бас нэлээн том компаниуд маань энэ улсад бас хөрөнгө оруулалт хийгээд бас бахархалтай сайхан байна. Тэгээд манай компанийн хувьд бол махны үйлдвэрлэл, худалдааны бизнес эрхэлдэг. Малынхаа дайвар бүтээгдэхүүн махны худалдан авагчтай холбоо тогтоох зорилготой ирсэн. Энэ бол маш том дэмжлэг болов уу яах вэ? Монголын төрийн тэргүүн хүн маань өмнө нь бол ийм тохиолдол бол байгаагүй. Тэгээ одоо байгаа Хүрэлсүх ерөнхийлөгч маань бид бүгдийг сэтгэл санаа, урам зоригоор дэмжиж байна. Тэгээ дээрэс нь бол маш их хэмжээний мөнгийг хүү багатайгаар одоо аж ахуйн нэгжүүдэд олгоод энэ нь бол аж ахуйн нэгж бид нарт бол хамгийн тулгамдсан асуудал байдаг. Энэ дээр нь ийм их тус нэмэр болж байна. Хоёрдугаарт ингэж гадны улс орн руу дагуулж явж биднийг харилцаа холбоо тогтоож өгч байгаа. Энэ бол бид нарт бол маш сайхан боломж олгож өгч байна гэж харж байна.